Гэвээгээ цуцлуулчих. Тэгээ энэ сайнхан цалингаа аваад одоо ингээд клубээс явчих. Асуудалгүй. Чи манай Яа. Яасан? Хөөе. Хөөе. Хөөш. Арай. Манай багийн хамгийн гол зорилго Чи бол цалин хамгийн өндөр авч байгаа. Цалин хамгийн өндөр авч байгаа. Чамайг байраар авч байгаа. Чиний хүссэн гуйсан юмыг чинь дандаа биелүүлдэг. Тийм үү? Тийм. Аа? Одоо гомдох юм байхгүй зү? Байхгүй. Аа? Хөө байхгүй. За юу. Одоо бол угаасаа хэцүү байна. Тэгээд янз янз. За. Гэвээгээ цуцлуулчих. Тэгээ энэ сайнхан цалингаа аваад одоо ингээд клубээс явчих. Асуудалгүй. Болно шүү дээ. Гэвээний дагуу. Тэгэл одоо энэ сар одоо цалингаа аваад 30 цалингаа аваад гэвээгээ цуцлуулаад явчих. Байг чи угаасаа танай байранд клубын байранд угаасаа би байхгүй байгаа. Энэ үлдээсэн ганц хувцас аваад явчих. Тийм үстэй. Асуудал шийдэгдсэн байна. Зөндөө л үзлээ шүү дээ. Зөндөө гуйж үзлээ шүү дээ. Тийм үстэй. Та ч гэсэн ажиглаж л байгаа.